Төгс хүчит Бурхны үгийн уншилгын дээжис. Хэрэгжүүлэлт 4. Өнөөдөр миний ярьж байгаа амар амгалан баяр хөөрн чиний итгэж ойлгодогтой адилгүй. Амар амгалан баяр хөөр гэдэг нь бүхий л өдөржингөө аз жаргалтай байж гэр бүлдээ өвчин эмгэг золгүй явдалгүй зүрх сэтгэлдээ өчүүхэнж уй гашуу мэдрэлгүй үргэлж сэтгэл хангалуун байж амчин ямар хэмжээнд хүрснээс үл хамааран үгээр хэлхийн аргагүй баяр хөөртэй байна гэсэн үг гэж чи боддог байсан. Дээр нь нэмээд цалин өсөж хүүчин их сургуульд дөнгөж элсэн орно. Эдгээр зүйлийг бодоод чи Бурханд залбирч Бурхны нэгүсэл маш агуу гэдгийг харж баярлсандаа мар сайтлаа инээмсэглэн Бурханд талархаа болж чадахгүй. Тийм амар амгалан байдал баяр хөөрн ариун сүнсний дэргэд байхаас ирдэг жинхэнэ амар амгалан баяр хөөр биш. Харин ч махан биеийн ханамжтай байдлаас үүдэн гардаг амар амгалан баяр хөөр юм. Чи өнөөдөр ямар эрен үе болохыг ойлгох ёстой. Энэ нь нэгүслийн эрен үе биш бөгөөд талхаар гидсээ дүүргэхийг хичээдэг цаг үе байхаа болсон. Гэр бүлийн чинь бүх зүйл бүтэмжтэй байгаад чи хэд баярлаж байж болох ч чиний ам эцсийн амьсгалаа авч байгаа. Тиймээс баяр хөөр чинь хичнээн их байх нь хамаагүй. Ариун сүнс чамтай хамт байдаггүй. Ариун сүнсний оршихуйг олж авах гэдэг нь энгийн. Хийх ёстой зүйлээ зөв зохистой хийж, хүний үүрэг, хариуцлагыг сайн биелүүлж, дутагдлаа нөхөхөд хэрэгтэй зүйлээр өөрийгөө зэвсэглэж чаддаг бай. Хэрвээ чи амийнхаа төлөө үргэлж хүн дачаа үүрэн үннийг ухамсарлаж Бурхны одоогийн ажлыг ойлгосон учраас аз жаргалтай байдаг бол энэ нь үнэхээр ариун сүнсний дэргэд байгаа хэрэг юм. Эсвэл хэрхэн туулахаа мэдэхгүй асуудалтай тулгарснаас болоод юм уу? Нөхөрлөж буй үннийг ойлгохгүйгээс болоод чи заримдаа санаа зовнилт автдаг бол ариун сүнс чамтай хамт байгааг энэ нь нотолдог. Эдгээр нь амийн туршлагын түгээмэл байр байдал юм. Чи ариун сүнстэй хамт байх болон ариун сүнс байхгүй байхын хоорондох ялгааг ойлгох ёстой ба үүнийг хэтэрхий энгийнээр авч үзэх ёсгүй. Урд нь ариун сүнсний дэргэд байх болон ариун сүнсний ажилтай байх нь ялгаатай гэж хэлдэг байсан. Ариун сүнсний дэргэд байх хэвийн байр байдал нь хэвийн бодол, хэвийн эрүүл ухаан, хэвийн хүн чанартай байхаар илэрхийлэгддэг. Хүний чудаг урдийн хараал үлдэх боловч дотроо амар амгалан болж гаднаа ариун хүний төрх байдалтай байх болно. Ариун сүнс тэдэнтэй хамт байх үед тэд ийм байна. Ариун сүнс хамт байх үед
хүн хэвийн бодолтой байдаг. Өлсөх үедээ тэд эдхийг хүсэж, цангасан үедээ тэд ус уухыг хүсдэг. Хэвийн хүн чанарын ийм илэрлүүд нь ариун сүнсний гэгэрэл биш. Тэдгээр нь ариун сүнстэй хамт байгаа хүмүүсийн хэвийн бодол, хэвийн байр байдал юм. Зарим хүн ариун сүнстэй хамт байгаа хүмүүс өлсхийг мэддэггүй, ядрахыг мэддэггүй, гэр бүлийнхнээ огт боддгүй мэт санагддаг ба махан биеэс өөрсдийгөө бараг бүрмөсөн салгасан байдаг гэж эндүүрэн итгэдэг. Үнэн дээр ариун сүнс хүмүүстэй хамт байх тусам тэд төдий чинээ хэвийн байдаг. Тэд Бурхны төлөө зовж, альвааг орхиж, өөрсдийгөө зарлагдаж, Бурханд үнэнч байхыг мэддэг. Түүнчлэн хоол унд, хувцас хунрын талаар боддог. Өөрөөр хэлбэл тэд хүмүүст байх учиртай хэвийн хүн чанарын юу ч гээгээгүй байдаг ба харин ч нэн эрүүл ухаантай байдаг. Заримдаа тэд Бурхны үгийг уншиж, Бурхны ажлыг тунгаан боддог. Тэдний зүрх сэтгэлд итгэл байдаг бөгөөд үннийг илэрхийлэхэд бэлэн байдаг. Ариун сүнсний ажил мэдээж энэ суурин дээр үндэслэдэг. Хэрвээ хүмүүст хэвийн сэтгэхүй байхгүй бол тэдэнд эрүүл ухаан байхгүй байх ба энэ нь хэвийн байдал биш юм. Хүмүүс хэвийн сэтгэхүйтэй ариун сүнстэй хамт байх үедээ хэвийн хүний эрүүл ухааныг гарцаагүй эзэмшдэг бөгөөд улмаар хэвийн байр байдалтай байдаг. Бурхны ажлыг туулах үед хаяал ариун сүнсний ажилтай байдаг байхад байнга шахуу ариун сүнстэй хамт байдаг. Хүмүүсийн эрүүл ухаан болон сэтгэхүй хэвийн байгаа цагт мөн байр байдал нь хэвийн байгаа цагт ариун сүнс гарцаагүй хамт байдаг. Хүмүүсийн эрүүл ухаан болон сэтгэхүй хэвийн биш байх үед хүн чанар нь хэвийн биш байдаг. Хэрвээ энэ мөчид ариун сүнсний ажил чамд байгаа бол ариун сүнсч бас гарцаагүй чамтай хамт байх болно. Гэхдээ ариун сүнс чамтай хамт байдаг бол ариун сүнс заавал чиний дотор ажиллаж байх албагүй. Учир нь ариун сүнс онцгой цагт ажилдаг билээ. Ариун сүнстэй хамт байх нь зөвхөн хүмүүсийн хэвийн оршин тогтнолыг л хадгалж чадах боловч ариун сүнс тодорхой цаг хугацаанд л ажилдаг. Жишээлбэл хэрвээ чи удирдагч юм уу ажилчин бол чуулганыг усалж тэжээлээр хангах үед чинь бусдад сургамжтай мөн ах эгч нарын чинь зарим бодиттой асуудлыг шийдвэрлэж чадах зарим үгээр ариун сүнс чамайг гэгээрүүлнэ. Ийм үед ариун сүнс ажиллаж байгаа. Заримдаа Бурхны үгийг идэж ууж байх үед чинь ялангуяа чиний туршлагатай холбоотой зарим нэг үгээр ариун сүнс чамайг гэгээрүүлэн өөрийнхөө байр байдлын талаар илүү их мэдэх боломж олгодог. Энэ нь ч бас ариун сүнсний ажил юм. Заримдаа намайг ярихад та нар сонсож өөрсдийнхөө байр байдлыг миний үгтэй харьцуулан
хэмжиж чаддаг бөгөөд заримдаа та нарын сэтгэл хөдөлж эсвэл зоригждог. Энэ бүхэн нь ариун сүнсний ажил юм. Ариун сүнс цаг ямагт өөрсдөд дээр нь ажиллаж байгаа гэж зарим хүн хэлдэг. Тэгэх боломжгүй. Ариун сүнс үргэлж өөрсөдтэй нь хамт байдаг гэж хэлэх юм бол бодтой байна. Өөрсдийнх нь сэтгэхүй, эрүүл ухаан нь цаг үргэлж хэвийн байдаг гэж хэлэх юм бол тэр нь ч бас бодтой байж ариун сүнс тэдэнтэй хамт байгааг харуулах байсан. Хэрвээ тэд ариун сүнс үргэлж дотор нь ажиллаж хорон бүрд өөрсдийг нь бурхан гэгээрүүлж ариун сүнс сэтгэлийг нь хөдлөдөг. Тэгээд тэд цаг ямагт шин мэдлэг олж авдаг гэж хэлэх юм бол энэ нь яавч хэвийн биш. Энэ нь тэр чигтээ ёр бусын хэрэг юм. Тийм хүмүүс бол муу ёрын сүнс гэдэг нь өчүүхэнж эргэлзээгүй. Бурхны сүнс мах бодод ирэх үедээ ч гэсэн түүнд хооллох ёстой, амрах ёстой цаг гэж бий. Хүмүүсийн тухайд бол ярихын ч хэрэггүй. Муу ёрын сүнсэнд эзэмдүүлсэн хүмүүст махан биеийн сул тал байдаггүй мэт санагддаг. Тэд бүх зүйлийг хайж, орхиж чаддаг. Сэтгэл хөдлөлөөс ангид, тарчлааныг тэсвэрлэх чадвартай бөгөөд махан биеийг даван гарсан мэт өчүүхэнж ядардаггүй. Ингэх нь туйлын ёр бусын биш үү? Муу ёрын сүнсний ажил ёр бусын байдаг. Нэг ч хүн ийм зүйлд хүрч чадахгүй. Ялган таних чадваргүй хүмүүс тийм хүмүүсийг харахаараа атаархаж тэд бол бурханд итгэхтэй маш эрч хүчтэй, асар их итгэлтэй, сул дорой байдлын өчүүхэн шинж тэмдгийг харуулдаггүй гэж хэлдэг. Үнэн дээр эдгээр нь муу ёрын сүнсний ажлын илрэл юм. Учир нь хэвийн хүмүүст хүний сул тал зайлшгүй байдаг. Энэ бол ариун сүнстэй хамт байгаа хүмүүсийн хэвийн байр байдал юм. Гэрчлэлдээ бад зогсон гэдэг нь юу гэсэн үг вэ? Зарим хүн одоогийн шигэ зүгээр л дагдаг ба амийг олж авч чадах хэсэг талаар санаа зовдөггүй. Амийг эрэлхийлдэггүй гэж хэлдэг боловч бас ухарч буцдаггүй. Тэд ажлын энэ үе шатыг л бурхан гүйцэтгэж байгаа гэж хүлээн зөвшөөрдөг. Энэ нь гэрчлэлдээ бүтэлгүйтэж байгаа хэрэг биш үү? Тийм хүмүүс байлдан дагуулгадах тухай гэрчлэлж хийдэггүй. Байлдан дагуулгдсан хүмүүс бусад бүх зүйлийг үл хамааран дагдаг ба амийг эрэлхийлж чаддаг. Тэд бодтой бурханд итгээд зогсохгүй. Мөн бурхны бүх зохицуулалтыг дагахаа мэддэг. Тэд бол гэрчлэл хийдэг хүмүүс юм. Гэрчлэл хийдэггүй хүмүүс хизээж амийг эрэлхийлээгүй ба учраа олохгүй дагсаар л байдаг. Чи дагдаг байж болох боловч энэ нь байлдан дагуулгдсан гэсэн үг биш. Учир нь чи өнөөдрийн бурхны ажлын талаар ямар ч ойлголтгүй байдаг. Байлдан дагуулгдахын тулд тодорхой болцлуудыг хангах ёстой. Дагдаг бүх хүн байлдан дагуулгдсан биш.
Учир нь зүрх сэтгэлдээ чи өнөөдрийн Бурхныг яагаад дагах ёстойгоо огт ойлгодоггүй. Мөн яаж өдий хүрснэ? Өнөөдрийг хүртэл хэн чамайг дэмжсэнийг ч мэддэггүй. Зарим хүн Бурханд итгэх итгэлээ хэрэгжүүлэхдээ үргэлж мөнгөнөж бүдэлдэг. Тиймээс дагах гэдэг нь гэрчлэлтэй гэсэн үг байх албагүй. Жинхэнэ гэрчлэл гэж яг юу юм бэ? Энд ярьж байгаа гэрчлэл хоёр хэсэгтэй. Нэг нь байлдан дагуулгдсны гэрчлэл. Нөгөө нь төгс болгуулсны гэрчлэл. Өөрөөр хэлбэл хэрвээ чи гай зовлон шалгалтуудын үеэр бат зогсож чаддаг бол гэрчлэлийн хоёр дахь алхмыг хийчихсэн байх болно. Өнөөдрийн шийдвэрлэх чухал зүйл бол гэрчлэлийн эхний алхам буюу гисгэлт, шүүлтийн шалгалт болгонд бат зогсож чаддаг байх явдал юм. Энэ нь байлдан дагуулгадах тухай гэрчлэл билээ. Учир нь одоо үе бол байлдан дагуулалтын цаг үе. Одоо үе бол газар дээрх Бурхны ажлын цаг үе. Бие махбодтой болсон Бурхны газар дээрх үндсэн ажил бол газар дээр өөрийг нь дагдаг энэ бүлэг хүмүүсийг шүүлт, гисгэлтээр дамжуулан байлдан дагуулах явдал юм гэдгийг чи мэдэх ёстой. Чи байлдан дагуулгадах талаар гэрчлэл хийх чадвартай байх эсэх нь эцсийг нь хүртэл дагаж чадах эсхээс чинь хамаараад зогсохгүй. Үүнээс ч чухал нь Бурхны ажлын алхам бүрийг туулангаа Бурхны гисгэлт, шүүлтийн талаар үнэхээр ойлгож чадах эсхээс мөн энэ бүх ажлыг үнэхээр ухамсарладаг эсхээс чинь хамаардаг. Бүр эцсийг нь хүртэл дагах төдийхнөөр арай ядан ард нь гарч чадахгүй. Чи гисгэлт, шүүлтийн тохиолдол болгонд дуртайя буулт хийж чаддаг. Туулж байгаа ажлынхаа алхам бүрийг үнэхээр ойлгох чадвартай байх ёстой бөгөөд Бурхны зан чанарын талаарх мэдлэгт хүрч дуулууртай байж чаддаг байх ёстой. Энэ нь та нараас шаарддаг байлдан дагуулгдсан тухай эцсийн гэрчлэл юм. Байлдан дагуулгадах тухай гэрчлэл нь үндсэндээ бие махбодтой болсон Бурхны талаарх мэдлэгийг чинь хэлдэг. Хамгийн гол нь гэрчлэлийн энэ алхам нь бие махбодтой болсон Бурхны төлөө байдаг. Чи дэлхийн ертөнцийн хүмүүсийн өмнө эсвэл эрх мэдэлтэй хүмүүсийн өмнө юу хийж хэлдэг чинь хамаагүй. Хамгийн чухал нь чи Бурхны амнаас гарсан бүх үгийг болон түүний бүх ажлыг дуулууртай дагаж чаддаг эсэх юм. Тиймээс гэрчлэлийн энэ алхам нь Сатан болон Бурхны бүх дайсан руу буюу Бурхан хоёр дахь удаага махбод болж бүр илүү агуу ажлыг хийхээр ирнэ гэдэгт итгэдэггүй. Цаашлаад Бурхан мах бодод эргэн ирсэн тухай баримтад итгэдэггүй чөтгөрүүд болон өстөн дайснууд руу чиглэдэг. Өөрөөр хэлбэл энэ нь бүх антихрист руу бие махбодтой болсон Бурханд итгэдэггүй бүх дайсан руу чиглэдэг. Бурхныг бодож, Бурхныг хүссэн тэмүүлэх нь Бурхнаар байлдан дагуулгдсан гэдгийг чинь нотолдоггүй. Энэ нь тэр бол махбод болсон үг гэдэгт итгэдэг эсхээс чинь
Уг мах бод болсон гэдэгт итгэдэг эсхээс чинь сүнс уг болсон ба уг нь мах бодоор илэрсэн гэдэгт итгэдэг эсхээс чинь хамаардаг. Энэ нь гол гэрчлэл мөн. Хэрхэн дагдаг чинь эсвэл өөрийгөө хэрхэн зарлагддаг чинь хамаагүй. Гол чухал зүйл бол уг мах бод болсон ба үнэний сүнс мах бодод биелээ болсон. Бүх үнэн, ам, зам мах бодод ирж, Бурхны сүнс үнэхээр газар дээр хүрэлцэн ирж, мах бодод ирсэн гэдгийг чи энэ хэвийн хүн чанараас олж илрүүлж чадах уу, үгүй юу гэдэг юм. Хэдийгээр өнгөцхөндөө энэ нь ариун сүнснээс үр тогтхоос өөр харагддагч энэ ажлаас чи сүнс аль хэдийн мах бодод биелээ олж цаашлаад уг мах бод болж уг нь мах бодоор илэрсэн гэдгийг илүү тодорхой харж чадна. Тэгээд дараах үгийн жинхэнэ утгыг ойлгож чадна. Анх уг байв. Уг Бурхантай хамт байсан ба уг нь Бурхан байлаа. Түүнчлэн өнөөдрийн уг бол Бурхан гэдгийг чи ойлгож уг мах бод болсныг харах ёстой. Энэ бол чиний хийж чадах хамгийн сайн гэрчлэл билээ. Чи мах бод болсон Бурхны талаар жинхэнэ мэдлэгтэй гэдгийг энэ нь нотолдог. Чи түүнийг мэдж чадхаар үл барам. Өнөөдрийн алхдаг зам чинь амийн зам, үнэний зам мөн гэдгийг ч бас мэддэг. Есүсийн гүйцэтгсэн ажлын үе шат уг Бурхантай хамт байсан гэдгийн мөн чанарыг л биелүүлсэн. Бурхны үнэн Бурхантай хамт байж, Бурхны сүнс мах бодтой хамт байсан ба тэрхүү мах бодоос салшгүй байв. Өөрөөр хэлбэл бие мах бодтой болсон Бурхны бие. Бурхны сүнстэй хамт байсан нь бие мах бодтой болсон Есүс бол. Эхний удаа бие мах бодтой болсон Бурхан мөн гэдгийн бүрч том нотолгоо юм. Ажлын энэ үе шат нь уг мах бод болсон гэдгийн дотоод утга учирыг яг таг биелүүлж, уг Бурхантай хамт байсан ба уг нь Бурхан байсан гэдгийг илүү гүн утга учиртай болгосон бөгөөд анх уг байсан хэмээх үгэнд бат итгэх боломжийг чамд олгодог. Өөрөөр хэлбэл бүтээлийн цаг үед Бурханд уг байсан. Түүний уг түүнтэй хамт түүнээс салшгүй байсан ба эцсийн эрен үед тэрээр өөрийн үгийн хүч чадал, эрх мэдлийг бүр илүү тодорхой болгон хүнд өөрийн бүх арга замыг харуулж бүх үгээ сонсгодог. Энэ нь эцсийн эрен үеийн ажил юм. Чи эдгээр зүйлийг нэгд нэггүй ойлгож авах ёстой. Энэ нь бие махбодыг мэдэх асуудал биш. Харин мах бод болон үгийг ойлгох тухай юм. Энэ нь чиний хийх ёстой гэрчлэл, хүн бүрийн мэдэх ёстой зүйл билээ. Энэ бол хоёр дахь удаа бие махбодтой болсон Бурхны ажил. Бурхан мах бод болдог сүүлчийн удаа учраас бие мах бод болохын ач холбогдлыг бүрэн дүүрэн гүйцэлдүүлж, мах бод дох Бурхны ажлыг бүгдийг нь гүйцэд хэрэгжүүлэн гаргаж, мах бод дох Бурхны оршихуйн ирнийг төгсгөл болгодог. Тиймээс
Чи бие махбодтой болохын утга учирыг мэдэх ёстой. Хэр их ийш тийш гүйсэн чинь эсвэл гадаад талын бусад хэрэг явдлыг хэр сайн гүйцэтгэдэг чинь хамаагүй. Бие махбодтой болсон Бурхны өмнө үнэхээр захирагдаж, бүхий л оршихуйгаа Бурханд зориулж, түүний амнаас гардаг бүх үгийг дуулууртай дагаж чадах хэсэг чинь л чухал. Энэ бол чиний хийх ёстой, баримтлах ёстой зүйл билээ. Гэрчлэлийн эцсийн алхам бол төгс болгуулж чадах эсхийн чинь тухай гэрчлэл юм. Өөрөөр хэлбэл бие махбодтой болсон Бурхны амаар хэлэгдсэн бүх үгийг ойлгоод чи Бурхны тухай мэдлэгтэй болж, түүний талаар тодорхой мэддэг болж, Бурхны амнаас гардаг бүх үгийг амьдран харуулж, чамаас шаарддаг Петрийн хэв маяг болон Йовын итгэл гих Бурхны болцлыг биелүүлж, тэгснээр үхэх хүртлээ дуулууртай байж, өөрийгөө тэр чигт нь түүнд өгч, эцэст нь стандартад нийцэх хүний дүр төрхөд хүрдэг ба энэ нь Бурхны шүүлт, гисхээлтийг туулсны дараа байлдан дагуулгадж, төгс болгуулсан хүний дүр төрх гэсэн үг юм. Энэ нь эцсийн гэрчлэл, эцэстээ төгс болгуулсан хүний хийх учиртай гэрчлэл билээ. Эдгээр нь чиний хийх ёстой гэрчлэлийн хоёр алхам бөгөөд, тэдгээр нь харилцсан уялдаатай, аль нь зайлшгүй хэрэгтэй. Гэхдээ чиний мэдэх ёстой нэг зүйл бий. Өнөөдөр чамаас миний шаарддаг гэрчлэл дэлхийн ертөнцийн хүмүүс рүү чиглэдэггүй. Ямар нэгэн хувь хүн рүү ч чиглэдэггүй. Харин чамаас миний шаарддаг зүйлд чиглэдэг. Энэ нь намайг хангалуун байлгаж чаддаг эсхээрчин болон та бүхэнд тавих миний шаардлагын стандартад бүрэн нийцэж чадах эсхээрчин хэмжигддэг. Энэ бол та нарын ойлгох ёстой зүйл юм.